бай сонсож байна. Асуулт шүү, би үг авах гэсэн дараа. За үгүй хэлээрэ. За. Манайх тань ихнээс нь. За энэ МК сайдын мэдээлэлтэй холбоотой бас нэлийн олон асуудлууд бас яригдчих шиг байна. Ялангуяа миний сонгогдсон Баянзүрх дүүргийн 26 дугаар хороон дээр одоо бас гарсан асуудалтай холбоотой гишүүд нэлийн юмуд ярьж байна. За энэ дээр би бас нэг тайлбар хийлье гэж бодсон юм а. Яг тэгэхээр дүүргийн одоо засаг дарга анхан шаттай бас нэлийн хамтарч холбогдож энэ корона вирусын нэлийн одоо асуудлууд яригдж байгаа учраас ярий гэж бодсон. Жишээ нь сая Баянзүрх дүүргийн 26 дугаар хороон дээр гарсан гинтийн одоо ийм хязгаарлалт гэж юм яриад байна. Энэ бол нэгдүгээр гинтийн хязгаарлалт бишээ. Урд оройн 18 цаг гэхэд одоо дүүргийн тухайн 26 дугаар хороон дээр бүх хороо бүх байрнуудын үүдэн дээр одоо зөвлөмж бичгүүд наасан байгаа. Баримт нь одоо бас энэ дээр байгаа юм. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ хорооныхон бүх одоо группүүд дээр маргаашнаас эхэлж ийм одоо хорио тавигдана. Хорио тавигдана гэдгийг бол зарлсан ийм юмнууд бүгд байж байгааг нэгдүгээрт хэлмээр байна. За, хоёрдугаар гол асуудал бол энэ эрүүл мэндийн сайдаас ирсэн энэ одоо саналтлын дагуу нийслэлийн онцгой комиссийн дарга Чингис дарга, за эрүүл мэндийн яамнаас одоо Амс Илмагва, дүүргийн засаг дарга нарын одоо нийслэлтээр энэ онцгой комисс төр уулзалтууд болсон. Тэрний дагуу за улсын онцгой комиссийн дарга шатар сайдын 20 дугаар тушаал гарсан байгаа. Энэ 20 дугаар тушаалын дагуу энэ дүүрэг дээр энэ хорооны асуудлыг бол тавьж явсаа. За, мэдээж дүүргийн эрүүл мэндийн төвөөс энэ 20 дугаар тушаалтай холбоотой журам гарсан байгаа юм. Энэ журам дээр болохоор голомтын өргөдгсөн тандалт судалгаа хийхэд 24 цагаас дээш хугацаа шаарддагаар бол тухайн нутаг дэвсгэрийн эрүүл мэндийн байгууллагын албан бичгээр ирүүлсэн саналтын дагуу аймагын сум дүүргийн засаг дарга нар тухайн объектыг хамгаалтанд авах цуцлах шийдвэрийг нэн даруй гаргана гэсний дагуу гаргасан юм байлээ. Тэгэд одоо иргэдийн бас нэг үүл ойлголцсон бас дотроо бас нэг жоохон улс төрчсөн ийм асуудлуудаас болоод энэ 26 дугаар хороон дээр ийм асуудал үүсээд байгаа юм билээ. Түүнээс биш энэ Баянзүрх дүүргийн засаг даргын одоо тамгын газар дүүргийн онцгой комиссод одоо маш шуурхаа арга хэмжээ авч байгаа. Өчигдрийн байдлаар гэхэд авах ёстой 16500 иргэнээс 60% буюу 8500 гарын иргэнээс одоо шинжилгээ авцсан байгаа. Өнөөдрийн байдлаар бараг одоо 100% дуусах. Тэгээд хэрвээ юу н шинжилгээний хариу өнөөдөр гарах юм бол маргаашнаас бас одоо цуцлах арга хэмжээ авахар энэ дүүргийн онцгой комисс ажиллаж байгааг бас энэ олон нийтэд бас мэдээлэх зүйтэй гэсэн ийм санал хэлье. За, баярлалаа. За, бямб цогт гүшүүн алга байна. За, ачаа гүшүүн.